Сайхан марлаг өдөр Завхаангийн маань сонгон сумын фриат зөвшөөрөгчтэй 337 дугаар анги Яа полицийн офицер компанийн бүх аймгийн зам Батөдрийн ган зурлагын бүхэн баяр эдгэд эдэн болоод байна. Ялангуяа Өмнө нь нэмэн камер төгсөрсөн төрөлмөчд Монгол төрөлхөөс камер болсон эзэн Чингис хаанаас халантыг өргөж Монгол улсынхаа их сайхан баяр цэнгэл наадамд Гадаах дүүргийн 45 жилийн айд үзүүрлэж аймгийн зам залгуулсан Завхаангийн сонгон сумын фариат Завхаангийн завхан баян бүхийн дүүжээ Завхаангийн сонгон сумын бидэрлэн бүхийн дүүжээ Зөвшөлтөчний 337 дугаар анги Федерал полицийн хувьцаат компани Батбадрын ган золгоо дэргүүтэй Аймгийн арслан Ганбаатар дэргүүтэй их сайхан дэлгэрлэн бүхийн холбооны эрдэм сайхан бөхчүүд маань наадын долбоодоо орж ирж байна. Хүрээ! За, баярын бүжиглээр цогт хөдөө авчихсан. За, бөхчүүдтэй бүгдээрээ хөмөр дүүрэн халуун халуугчдаар шилжтээр хэмээн өрөөж байна. Хаажийнхээ наадамд энэ сайхан бүхний энэ сайхан одоо төрмөн ногоон бүлжээн дээрээс улсын цалтан төрөх гэсэн сайхан өрөөлөг өргөё. Өнөөдрийн энэ сайхан баяр дээд ажиллагааг Мэжи клуб хэмээн Завхаангийн сонгон сумын Иргэдийн хурлын дарга хаан бомб цагтаныг хүндэтгэн микрофоны өмнө уран залж байна. Сайн байцгаана уу? Тарган сайхан цуцгааж байна уу? За энэхүү сайхан өдөр Налаах дүүргийн 45 жилийн баяр наадамд үзэрлэж шинээр аймгийн зам хүртсэн ган золбоо зам маань сум орон нутагтаа хүрэлцэн ирж нутгийн ард иргэд төтөхөнтэйгээ цолны нулаалга наадмаа хийж байгаад туйлын их баяртай байна. За ингээд заанда цаашдынхан одоо ажил амьдралд нь өндөр амжилт хүсэж улсын өндөр золтны босхийг алхахыг хүзэн өрөөв. Мөн зам маань булган сүлтэй байж сум орон нутгаас маань аймаг сум улсын олон золтон төрхийг хүсэн өрөөж байна. За ингээд завхан даян гөвжөөний өгөх сонгон дэлгэрлэн хүчтэн гөвжөөний өгөх аймгийн зан Батөдрийн ганц холбоогийн цолны нулаалга наадам ийхүү албан ёсоор эхэлж байгааг та бүхэндээ дуулгахад таатай байна. Сайхан наадамч та бүхний халуун агуу ташхыг өрж байна. За бүгдээ сайхан халуун халуун ташээ. Бүхээ дэмжиж, бүхэн хайрлаж хүндэтгэж байгаа эрхэм сайхан одоо нутгийн зам болон та бүхний өмнө Монгол улсын маань их сайхан Монгол улсын маань бахархалт төрийн дурдан хүндэтгэж байна. Монгол улсын төрийн дуудад агшиглана. Өнөөдөр аль дугаа өргөх гээд ингээд зогсож байгаадаа би их баяртай байна. Тэгээ хүүтэйгээ ингээд сууж ийн сайхан байна, баярлж ийн. Та бүгд миний ачин нялаалган дээр бүгд энийг ингээд сонсоод ингээд сайхан баярлаа байж байгаад та бүгдэд бүгдөөр өнгөөс нь баярлаа гэж хэлмээр байна. За тэгээ би яг өдөөд ингээд Хүүгийнхаа юун дээр ингээд уртын дуу дуулж өгөө гэд ингээд зогсож байгаад ингээд хүндэтгэлээд намайг ингээд дуу дуулуулж байгаа би их баярлж байна. За тэгээ чадан ядан дуулъя дөө. Баярлалаа. Шиг сайхан одоо өрөөл хүний гэр бүлд ямар их хас чагал байх нь тодорхой байхаа. Тэгээ танай гэр бүлд сайн сайхан бүгдийг хүсээрэй. Ингээ та бүхнийхээ өмнө Зохион сахин сумын бүлэглэн бүхэн холбооны мөргөө Арман бүхнийг тэмдэглэн явж байна. Бүгдээрээ сайхан халуун оног төсөж шинэхэн заантай болсон бүхэн холбооны мөргөөнийг өгтөн авъя. Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр их сонгогчид бүхэн маань туйлын баяртай байна. Сонгон нутгийн мянган гүнхүү аймгийн мөнхөлчин ганц холбоо маань Ардын улсуудын 104 жил Багануур дүүргийн 45 жилийн ноён хоёр наадамд амжилттай орилдон үзүүлэл аймгийн заан зол авсан медаль наадмаа хийж байгаад баяртай байна. Ингээд энэхүү дүүрэн маань өсгөн хүмүүжүүлсэн ичээ аавд нь баяр хүргье. Дүүнийхээ цаашдынх нь бүхэн замнууд амжилт хүсч, удахгүй минут амжилттай ахиулж, аймгийн арслан цол, улсын цолдон мөрхийг хүсэн өрөөё. Та бүхэн минь сайхан наадаарай. Өнөөдөр миний хүү одоо аймгийн зан гэдэг эрхэм цолыг аваад одоо бас цолныхоо нялаалга наадмыг хийж яваад маш их баяртай байна. За миний хүү багасаа л одоо хүүхэд байхасаа л бөхөр хичээллэж ер нь бөхөр л одоо зорж өнөөдрийг хүртэл хөдөлмөрлөж яваа. Ер нь яг бид гэр бүлээр бас Бүхэд их ойрхон ийм л улсууд байгаа. Би бол өөрөө аймгийн засвар залтай. За ингээд өнөөдөр энэ хүүгийнхаа цолны мялалга наадам төрөлцөн ирсэн бүх хүмүүс их баярлаж байна. За ингээд хүүгээ цаашдаа одоо цолоо ахиулж одоо тэгээд аймгийн арслан улсын цолонд хүрэх үлзийтэй өрөөлийг л өргөн дэвшүүлье да. Өнөөдөр бас хүүгийнхаа цолны баярыг хийгээд аймгийн зан цолны мялалга цолны баярт ингээд түмэн олон нутгийн ахын дүүс бүгдээрээ хүрэлцэн ирээд ингээ оролцож байгаад маш их баярлж байна. Ингээ хүүгээ улсын болон өндөр цолонд хүрээрээ гэж хүсэн өрөөё. Хүүгээ бас аймгийн цол ингээд заан гэдэг сайхан эрхэм сайхан цолыг авахд хүүдээ баярлж исэн, хүүгээрээ бахарч исэн. Хүү манай ганц улбай бол манай хоёр дахь хүү. Ингээд хүү маань өнөөдөр ингээд заан цолныхоо мялалгыг ингээд нутгийнхаа ард түмэнтэйгээ өргөн дэлгэр сайхан хийж байгаад их баярлж байна. Ингээд та бүхэн минь эрүүл энх урд насж удаан жаргахыг хүсэн өрөөё. Эрен асар химор тань хамт дэрвэсэ эрдүү чирэг бөхчүүд Монголын минь золбоо эдэн гутлан газар үнсэж өндийсөө эрмэг сайхан хүчтэй Монголын минь суу Үл илч дээсэн үнэн хүчлүүд мэн үлэмж баясах тэнгэрэлэг эрчүүд мэн Бид нар жавхаа цолтой хамт дуусан ийм л сайхан наадам долоон сар билээ. Илүү тэнгэр тэнэс давч тэргүүлсэн. Энх төрийн наадам Монголын сүр минь. одоо олон удаа олон юмд баяр наадамд барилдаж амжилт үзүүлж байгаа хүүхдээ. Яа одоо энэ жил ингээ ийм сайхан том цол болсон. Эмээ нь бол ёстой баярлж байна. Би эмээ нь байхгүй юу? Аа тэгээд хүүхдээ ёстой баярлж байна. Одоо тэгээд ахаал тэрнээсээ дээш цолуудыг авах болохгүй л гэж би залбирч байна да. Сайхан байна, сайхан байна. Миний сэтгэл дэл их өндөр байна. Тэгээ ямар сандаа ингээд ингээд бас надаар ингээд аядуугаа өргүүлж байгаад нь би их бахархаж байна. Их сайхан байна. Би ч одоо 80 хол гарсангүй. Тэгээ ийм наслахад ингээд ач хүүгийнхаа энэ сайхан цолны юуг үзээд ингээд би өөрөө бас ингээд аядуугаа өргөө байж байгаадаа би их бахархаж байна. Их сайхан байна. Миний хүү тэгээ одоо ингээд өшөө их цааштайгаа ахаад миний хүү энэ улс орныхоо юунд барилдаад ард түмнийгээ сайхан баярлуулад ингээ явж явах болтугай гэж залбирч байна да би. Би ган золбоогийн эмээ нь За сумын байна. зан зин дэвш. Тэгээ манай өвгөн бас барилддаг Гарын байсан. ууралдаад Морин уралдаан дуртай Эзэн байсан. усны барьснаас шига бариад авсан харагдаж байна хоёр үг. Шувуу өвцөд бас их барилдна гэд өвөө нэгтэй гэж магтдаг байсан. Миний хүү тэгээ одоо энэ жил би их баяртай байна. Хүүгийнхаа энэ цолон дээрээ өдөө 80 гарлаа. Тэгээ өвөөнөөс За бүжид хэмээр энэ хоёрын даванд сумын зан энэ морин дува дуртай, адуун дуртай, Сонгон өөрөө сумын залуу бадам барилддаг байсан. оролтой. Бүгдийг Сумын л зан одоо миний зиндэчээр хүү сонгон сумын биелүүлээ гэж залуу энэ сонгон сумын ачин чойд оржтой. Улсын аварга Сумын зан инкотой, сумын зан ням учиртай. Сумын зан инхэмглэн сумын зан инхэмглэнтэй бүжид хэмээр энэ хоёрын даванд барилдахаар бөхчүүд оноод гарсан байна. За ингээд бөхчүүд гарахад бэлтгэж шүү. Баярт нэрсэн зэн баярыг хүргье. За за урднаас ч удаан жаргал цөмөөрөө сайхан энэ алдар цолтой улсын аварга цөмөөрөө боцохоор үр хүүхдээрээ гэж хэлье. Баруун дүүргийн баяр наадамд амжилттай сайн барилдаж үзүүрүүлсэн сонгон сумын хариат Батөдөрлийн ган золбоод үедээ хүндэтгэл үзүүлэх баяр наадмыг өнөөдөр сайхан амжилттай зохион байгуулж байна. Нийт одоо сонгон сумын иргэд хөдөлмөрчд малчид та бүхэндээ гүн талархал илэрхийлье. Энэ үйл ажиллагаанд нэгдэн орж бүхий л зүйлээрээ сэтгэл санаагаараа тусалж ажилласан гэдэг та бүхэндээ баярлж байгаа шүү. За нийтдээ иргэдээс ирсэн хандив тусламжийг одоо аль болох зааныхаа одоо амжилтыг мялааж заандаа хүлээлгэж өгөхийг зорж ажилласан. Ингээ нийтдээ манай багуудаас бас тодорхой хэмжээний одоо хандив тусламж ирсэн. Энийг одоо урдлын нөөцийн ашаан дотор бид нэр бүгдийг бөөгнүүлээд ингээ бэлдсэн байгаа. Ингээ нийтдээ 67 бог үлээ. Нийтдээ 67 хонь ингээд нэг 2 сая төгрөг орчим төгрөг сугалсан байна. Ингээд заандаа амжилт хүсэж одоо цаашдаа илүү их хичээж сум орон нутгийнхаа нэр хүндийг өндөр түргэж яваарай гэж хүсэн өрөөгөө дурсгалын зүйлийг хадгалуулъя. За яавал энэ наадам чи одоо баяр хүргээрэй. Нутгийн заанда наадам баяр хүргэе. байгууллагын стандарт 6 сая 500. Аа, хон ашаатай байж байгаа. Ямбас одоо нутгийн өдөрлөгүүд багийн хамт олонны зүгээс За манай Микава хэлээд өгч. Микава гэлч. Мөнгө өгч. Зүгээр өгчих юм уу? Аа. За энэ манай шалруу багийн. За улсын залбирал. Ган золбогийнхаа мела цолыг мелаж 8 сая төгрөгөөр мелаж байна. Өөрийнх нь зургаар бас дурсгалын зургийг бэлгэлж байна. За. За Завхан аймгийн Улаанбаатар нутгийн зөвлөлийн За хамтдаа ингэж хэлсэн. За нутгийн зөвлөлийн тэргүүлэгч нар хүргэсэн ирсэн Ган золбоо заанда 8 сая төгрөг өөрийнх нь бас одоо биш хөрөг зургийг нь бас бэлгэлж байгаа. Сайхан алтан агшин бүгдээрээ харж байна. Нутгийн зан олон халуун таш баяр хүргэе. Нутгийн зөвлөлийн хамт олон үнэхээр мундаг байна. Халуун таш баяр хүргэе. За урагшаа одоо томны хүмүүсийн зураг авах болоод гараа. За. За тэгээд орой хүлээн авалтан дээр орж чадхааргүй байгаа хотын зочд маань. За яг одоо бас араараасаа цув зогсож байгаа заандаа хөндлөл үзэж болно шүү. За энэ наадам ямар хөө болж байна? Бүгдээрээ нэг сайхан халуун гадагш баяр хүргэе. Ганц одоо улсын том зовтон болохыг өндөр Өндөр сайхан өрөөнийг өргөн дэвшүүлье. Алтай улсын 106 жилийн Багануур дүүргийн 45 жилийн ойгоор амжилттай үед аймгийн зам цол авсан. Ганц холбоо дүүдээ сонгон нутгийн бүхэн холбоо, сонгон дэлгэрлэн хүчтнөө төрийн бус байгууллагынхаа нэрийн өмнөөс цаашдынхаа спорт бүхэн амжилтанд өндрөөс өндөр амжилт удахгүй миний өдөө аймаг улсын цол авахыг хүсэн өрөөё. Ингээд сумын бүхэн холбооноос 4 сая төгрөгийг дүүдээ цолны медаль уран хартуулж өгье. Хувийн зүгээс 5 сая өгсөн чинь хийчих үү? За манай дэлгэрдэн бүсний холбооны маань 4 сая төгрөгөөр медаль байна. Баяр хүргье бүгдээрээ заанда. Одоо сайхан залуучуудыг араасаа дагуулж байгаа аймгийн арслан Ганбаатар дэргүүтэй, Ган золбоо дараатай. За манай Алтан сүх сумын зам дэргүүтэй юм сайхан одоо бүхийн сайхан одоо ах дүүнер нь хөтөл үзүүлж байгаа алтан агш юм аа бүгдээрээ халуун гарагташ баяр хүргье. Хоёр цэмдэ гэдэг ярьдаг та тийм ээ. За ингээд манай Зүүн хангаан Шинэхэн аймгийн начин энх хоёр дүү бас хүрэлцэн ирсэн байна. Ингээд бөхчүүд хөтөл үзүүлж байна. Баяр хүргье. За эрхэм зочид та бүхний өмнө Завхан аймгийн одоо сонгон сумын хариад манай Шинэхэн аймгийн зан Ган золбоогийн маань өөрийн компани нэр дээр одоо барилдуулж байгаа компанийн нь одоо өөрийнх нь одоо бас одоо ажиллаж байгаа компанийн захирал хүрэлцэн ирсэн. Legal Policy олон улсын хуулийн фирмийн захирал за төвшин гишүүний хуулийн бодлогын зөвлөх за Жанцаа ах маань хүрэлцэн ирсэн байна. Хөдөд ахыг хүрэлцэн хүрж байна. Одоо бас Завхан аймгийн Тусан цэнгэл сумын хариат ийм сайхан залуу байдаг. Манай золбоогийн маань өөрийн компани дээр барилдуулж байгаа. Ийм сайхан мундаг залуу хүрэлцэн ирж. Нэг сайхан халуун алга ташаа бүх хүнийг дэмжинэ гэдэг хамгийн сайхан том буян байдаг юм шүү. За ингээд Жанцаа ахыг микрофоныг шилжүүлье. Багануур дүүргийн 45 жилийн хувь байнад амжилттай сайхан барилдаж аймгийн зам хэмээх одоо өндөр цолон төрсэн дүүдээ баяр хүргэе. Энэ сонгон суманд төрж өссөн энэ сайхан золбоотой сайхан дүүтэйгээ ах トゥ болж тэгж Монгол бүхийн одоо сайхан амжилтын ард зогсож одоо бас баяртай байна. За ингээд дараа дараагийнх нь олон цолон дээр бас ингэж согны гар төвөндөө сайхан баярлалаа гэдэгт итгэлтэй байна. Хэрэгжил улсын аймгийн арслан моож улсын өндөр цолон төрхийг хүсэн өрөөё. За ингээд компанийн бүгд манай компани зүгээс 5 сая төгрөгөөр одоо бас аймгийн зам бэлааж байна. За баярлалаа. Дахиад хэлчих тий. За ингээд Legal Policy бол одоо өөрийнх нь амжилтын одоо арга түмхээр одоо бас зүтгэж байгаа бөгөөд одоо бас одоо За ингээд яач тий. олон сайхан одоо дэмжлэг үзүүлж байгаа нь тодорхой. Яг одоо компанийн захирал 5 сая төгрөгөөр бас За медаль шүү. За ахын дахиад нэг яагаад. За халуун гарагч баяр хүргэе. За. Нөгөө одоо яагаад. За би бас дахиад нэг бас үүрэгтэй ирсэн байгаа. Аймгийн зам хатад байгаа улсын их хурлын гишүүн Төвшингийн зүгээс мөн 5 сая төгрөгөөр мэлаж байна. За. За. Наадхаа нэг хоёр хоёр яваад чи. Улсын их хурлын гишүүн За энэ ч одоо За Бантарчин Төвшин бас одоо бас хүндэтгэл үзүүлж 5 сая төгрөг гаргуулж байгааг хуулийн бодлогын зөвлөх за манай За энэ яач. Legal Policy-гийн жанцаа Доотлих нь дадлаа шүү. За тэгээд гишүүн тэгээ баяр хөрлөө гэж ялаа тий. Дараа нь болно тий. Халуун гарагч бүхний нуруунд цагаан буянд бас амжилтанд нь том нэмэр болж дандаа албан байдаг ахын дүүс найз нөхдөд нь одоо ажлын хамт олон нийт компани хамт бас одоо баяр хүргэе. Завхан аймгийн сонгон сумын 1980 он төгссөн Цэрнэм 80 оны төгсөлтийн хамт олон мөн Цэрнэм ангийн хамт олонны зүгээс өчүүхэн бэлэг гардуулж байгаамаа. За ээжийнх нь одоо ангийнхан байж таарах нь шүү дээ. За бүгдээрээ халуун алдаж баяр хүргье. За ингээд одоо бас багийн хайртай найз, ангийн найз манай мөнх чаргал маань нэгэн сайхан аргамаг хөлгийг бас одоо хөтлөөд ороод ирлээ. Халуун шууд адуугар малаж наа найзлах гэр бүлийнх зүгээс. За баярлалаа. За баяр хүргэе. За энэ хоёр ч одоо яалчгүй тэрвэрлэх хоёр доо. За сайхан халуун хошуутай. Одоо сайхан морь бэлгэлж байна. Зүс нь хүрэн юм, духан дээрээ сартай юм байна. Духан дээрээ медальтай юм байна. За баяр хүргэж одоо ташаарай. За ганц холбоо маань энэ сайхан аргамаг хөлөг шиг хэмэр дундаа дээшээ байж нөхөрлөн үн цэнтэй байх болтугай гэсэн сайхан ирүүлэг өргөе. За эрхэм ахта халуун гадагташ баяр хүргэе. Таны хүү бас одоо бас манай золбоогийн маань энэ сайхан аймгийн том цолыг том удахгүй авах одоо өндөр шанстай бөхчүүдийн нэгээр нэрлэгдэж байгаа шүү. Нэм очирдаа баяр хүргэе сонгочуудаа. За дараа жил Нэмочныхаа найрыг бас бүгдээрээ халуун аяыг болтгой гэсэн сайхан ерөөлийг хүргэе. Ганц холбоо маань болгон сүүлтэй болтгой. Сүмбэн хөрмөрийн хүү зодог тайлж бас одоо нуруунд дээр одоо бас одоо хээрийн салхинаас өөрийгөө л гарган бас одоо үлдсэн сайхан одоо энэ сайхан нутагта сайхан чөлөөтэйгээр сайхан одоо зодог тайлж дахин одоо уралдах энэ сайхан баяр наадмын тоосыг одоо бас өөрийн биедээ хөрөхгүй нэ хөрөн мориндоо зориулж бас халуун алга ташаа золбоо маань сэтгэл өндөр сайхан байгаа хаа гэж бодож байна. Чөлөөтийн камглын сүтэрдний саян бүтрийг албаг надруулан мандуулаад ингээд наадамчтай хөрөнжүүлсэн тулгаар төрийн 2234 их Монгол улсаа байгуулагдсны 818 үндэслэн эрэг чөлөө тусгаар тогтунда сэргээ мандусны 114 ардан хувьсгалын түүхэн яруу алдарт 104 жилийн засахан аймаг зүтсэн сэрдүүлэх шүүний аттагийн завхан аймаг сонгон сүм үүсгэн байгуулагдсны түүхэд 100 жилийн их баяр цэнгэл наадмын хурдан их насны мөрдийн уралдааны түрүү магнаад завхан аймгийн сонгон сумын харьяат аймгийн Замбат дотрын ганцалбаагийн гүрмэр түрүү магнаад урдалж энэ сайхан бүлгэмэр даашинжүүлсэн Чингис хааны ичил наймын шаргаттад өргөн тэнүү магнаад нэрдмэ буян шингаасан өрнөн үүжин чаажиндан бэрийн зөксөн дотторсон сайхан жихэндээ сэргэлэн цоваа мэдэрсэн төгрөг хархан нүдэндээ эдрийн зулбаа гэлзүүсэн ийм л сайхан биенээс нүртний шинжин дотторсон хурдан сайхан гэлэгмэр дараа Монгол хүний хэмэр сүлдэн барин дараа цацран баадаг хурдан сайхан гүлгүүдэн өөрийн гөгшөг жигтрэн баадаг өргөн цоваа хүүхдийг агийн гол асран баадаг буган халуун сайхан онгорын буян бүрсэн адуу сүргээс дэлгэн талдыг эзлээд ирсэн даацын домог дэлтэй хурдан гүлгүүдэн алтай ханган гавар тагдгүүдэн Монгол орондоо эзэндээ нөхөр болсон ижилдээ сор болсон торгон жотаган өргүүлэн цоллуулагч төрийн түмэн нэг тодмогнаатай урдан сайхан гүлгүүдээ. Нэг хоёр гурав. Сайнхүү аймгийн зам Батөдөрлөгийн ганц холбоогийн сүмбэн хөрмөр Төгөндөө сайхан 11 жилийн хурдан морины замлаа өнөөдөр ингээд зодог тайлуулж байна. Бүгдээрээ сүмбэн хөрөн моринд зориулж сайхан халуун алга ташаа. Эцэг бүдэг хоёр эрүүл их байж олон төрийн наадам бас одоо өөрийн нэр цалыг дурдуулж явсан бол өнөөдөр сүмбэн хөрөн морь маань инхүү зодог тайлж байна. Инхүү наадмын талбайг нар зөв тойрон хөрөн морь маань баяр наадмынхаа энэ сайхан наадамчтайгаа бас хүндэт үзүүлэн ёслол төгөлдөр тойрч байна. Халуун алга таш эзэн бүдэг хоёрт баяр хүргээрэй. Аймгийн зам Батөдөрлөгийн ганц холбоогийн сүмбэн хөрмөр байна. За манай мөнхчнөч одоо их огсон байна да. За мөнхчнөд маань одоо анхны түрүүгийн бас одоо хөртөөж байна. Олон жил сайхан уйж байна. Сэтгэл сэнэч сайхан байна шүү. За ганц холбоогийн сүмбэн хөрмөрийг зодог тааш наадмын талбай нар зөв тойрон гарч явлаа. За баярлалаа залуу ташийн их маадагчдаа. Сэтгэл хөдлөм сайхан байж байна. За сүмбэн хөрмөртэй адуучин сайхан залуучууд одоо өөрийнх нь түүхийг мэдэх сайхан залуучууд одоо санах ёс зүйсдэл нулимс дүүрэн байна бүгдээрээ. Баяр хүргье. Энэ олон жил сайхан урдуулж байсан одоо эрхэм сайхан уяаш нарт баяр хүргье. Тулгаар төрийн 2234 их Монгол улсаа байгуулагдсны 818 үндэслэн эрэг чөлөө тусгаар тогтондоо сэргээ мандусны 114 ардан хувьсгалын Засаахан аймаг зэвцэн сатуулган шүүний одоогийн Завхан аймаг сонгон сум үүсгэн байгуулагдсны түүхэд 101 жилийн их баяр цэнгэл наадам Завхан аймгийн сонгон сумын харьяат аймгийн зан Батөдөрлийн Ганзалбаагийн нэрэмжит цодны мэлалга наадмын урдаан хөрхөн дагнуудын уралдааны түрүү магнаа Увсан аймгийн баруун түрүүн сумын харьяат мэгмэр сүрэнгийн өсөн хө түрүү магнаа дурдалж Завхан аймгийн нөмрөх сумын харьяа сумья байсан бүрэл амун хүзүүн дурдалж Завхан аймгийн алхан сумын харьяа цэрэн нарвын өсөн хонгор аргийн гурав дурдалж Завхан аймгийн сонгон сумын харьяа Баясгалангийн хүрэн галзан аргийн дөрөв дурдалж Завхан аймгийн сан нөмрөх сумын харьяат сумья байсан завтар аргийн тав дурдалж инээ сайхан гүлгүүдэ шинжүүлсэн Чингис хааны ижил нааны шаргат өргөн тэннүү магнат нэрпэ буян шингаасан өрнөн үжин чажиндэн мөрийн згсэн дотторсон сайхан жихэн найзрагнан цуваа нэдэрсэн төгрөг хархан нүдэнд нэтрийн зулбаглал зуусан ийм л сайхан биенээс нүртний шинжин дотторсон инээ сайхан гүлэг мордороо Монгол хүний хэмэр сүлдэн морин даараа цацран байдаг хурдан сайхан гүлгүүдэн өөрийн гөгшөг жигтрэн байдаг өргөн цуваа хүүхдийг агийн гол агсран байдаг буган халуун сайхан онгорын буян гурсан адуу зүргээс дэлхэн талыг эцлээд ирсэн даацын домог дэлтэй хурдан гүлгүүдэн алтай хангаан гавар таглуугүтэн Монгол орондоо эзэндээ нөхөр болсон ижил та сар болсон дургаан жолоогон өргүүдэн цоллуулагч төрийн туман нэг тодмогнаатай хурдан сайхан гүлгүүдээ. Шинээр аймгийн зааны болсныг хангасан Батөдөрлийн Ганзалбаагийн зааны медальгийн баярт хурдсан дааган насны мөрдийн шагналыг гардуулахад бэлэн болсон байна. За шагналыг сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Бямцогт, сумын засаг даргын орлогч Нацаг Дорж, сумын тамгын газрын дарга Мянган Баяр, за шинээр аймгийн зааны болсныг хангасан Ганзалбаа, за Ганзалбаагийн Батбаатар нар одоо шагналыг гардуулахад бэлэн болсон байна. За манай оёочд одоо айрагдсан соёл насныхаа мөрдийг бэлэн байлгаж байгаараа. Энэний дараа шууд одоо үргэлжлүүлээд соёл насны мөрдийн цолыг дууж шагналыг гардуулж өгнө. Завхан аймгийн сонгон сумын харьяат аймгийн зам Батөдөрлийн Ганзалбаагийн цоллын мэлалгын наадмын хурдаа саяадонгийн уралдааны түрүү магнаад Увсан аймгийн зөв хангаас сумын харьяат мөнх сайхны хул түрүү магнаа дурдалж Завхан аймгийн цэцэн уул сумын харьяат Бүрөв даржин хул амун хүзүүн дурдалж Завхан аймгийн цэцэн уул сумын харьяат үрийн цагаан туяагийн алтар аргийн гурав дурдалж Завхан аймгийн сант баргад сумын харьяат даваг дөржин хонгор аргийн дөрөв дурдалж Увсан аймгийн зүүн хангаа сумын харьяат Баатар доржийн бар хэр айргийн давтурдаж инээ сайхан гүлгүүдэ шинжүүлсэн Чингис хааны ижил 8 шар гат дөргөн тэннүү магнат нь эрдмийн буян шингаасан өрнөн үжин чажинд нь бэрийн зүгсэн дотторсон дөө сайхан жихэндээ зэрэглэн цуваа нэлэрсэн дөгрөг хархан нүдэндээ эдрийн зулбаа гэлэлцүүлсэн ийм л сайхан бие насан нүртний шинжин дотторсон инээ сайхан гүлэг мөртөөрөө Монгол хүний хэмэр сүлтэн морин дараа цацран баадаг хурдан сайхан гүлгүүдэн өөрийн өгшөг жигтрэн баадаг өрхөн цуваа хүүхдийгийн гол агсран баадаг буган халуун сайхан онгорын буян гурсан адуун сүргээс дэлхэн талыг эзлээд ирсэн даацын домог дэлтэй хурдан гүлгүүдэн алтай хангаанга байртаг дөгүүдэн Монгол орондоо эзэндээ нөхөр болсон ижилдээ сор болсон торгон жолоогон үргүүлэн цоллуулагч төрийн том нэг тод магнаатай хурдан сайхан гүлгүүдээ. За өргөмжлөлөө эрхэм хүндэт Б мөнх сайхан танаа. Завхан аймгийн Сонгон сумын харьяа зэвсэг түвшний 337 дугаар анги Легал полиси хувьцаат компани бүх Батудрын ганц холбоогийн аймгийн зан цолны медаль наадмын хурдан соёолонгийн уралдаан таны уйсаасан хул зүсмийн хүлэг тань түрүү магнат хурдалсан тул өргөмжлөлөө медаль мөнгөн шагнаар шагнав. Зохион байгуулах сумын Завхан аймгийн Сонгон сумын засаг даргын хамгаан газар 25 оны 8 сарын 9 гэжээ. За үндэсний сөрөг хоригны эрхтэн эмтэй тэмцээн байна. Бас амжилттай явж өндөрлөсөн байна. Одоо сөрөг хоригны тэмцээний шагналыг гардуулан өгнө. За хариуцчид бэлэн байх шүү. За сурын харгаанд 1 2 3 дугаар байрыг эзэлсэн эрэгтэй эмэгтэй харваштай одоо шагналыг сумын удирдлагууд за мөн манай аймгийн зан ганц холбоогийн аав Батбадар нарын хүмүүс одоо хүндэтгэн гардуулж өгч байна. За аймгийн зан ганц холбоогийн хүндэтгэлийн медалийн барилдаанд барилдаж үзүү түрүүнд одоо үлдсэн хүүхдийн насанд барилдсан бөхчүүдийн шагналыг гардуулахад бэлэн болж байна. Ингээд бөхчүүдийг гарч ир шагналаа авахыг урьж байна. Өсвөрийн бөхчүүдийн шагналыг гардуулна одоо. За зүүн мөрөн тэдний төсөөлүүдийг дээрээ зэлхийг урьж байна. За баярлалаа төлбөд зохин аймгийн эдэр сумын хэрээтэй аймгийн завхан нэгэн дүүжний хэмийн эрсдэн нармандах завхан аймгийн алдрын сумын хэрээтэй завхан нэгэн дүүжний аймгийн арслан дөрд сөрөнөр одоо барилдахаар баярнуудын төлбөд одоо хоёр үхэн барилдаан эхэлж байна. За шахад татаад за ард нь за завхан аймгийн сонгон сумын хэрээтэй зэвсэг түвшний 337 дугаар анги Тэгэл полис завхан нэгэн дивжиний аймгийн зан Батөдөрлийн ган золбоогийн цолны мэлэг наадам зориулсан 44-ийн барилдаанд Зовхон аймгийн Алдар сум Алдархан сумын хэрээтэй Зовхон дайны дивжинөөх аймгийн эрслэн дөрд сөрөн төрүүлж Зовхон аймгийн Эдэр сумын хэрээтэй Зовхон дайны дивжинөөх нар мундах үзүүрлэж байна. Миний хань Батөдөрлийн ган золбоо нь одоо өсвөр үеэсээ эхлээд одоо чөлөөт бөөгчүүдээ бүх болон үндэсний бөхөр хичээлжсэн. Тэгээд энэ олон жилийн хөдөлмөрийнхаа үр шимд аймгийн зан гэсэн эрхэм хүндтэй цол хүртэнд үнэхээр баярлаж байна. Тэгээд цолны мялалга наадамд ирсэн сонгон сумын нийт аргад иргэд болон Завхан нутгийнхаа нийт ард иргэдэд баяр наадмын мэндийг хүргэе. За тэгээд мөн одоо нутгийн зөвлөл болон бүхий холбоо, за Legal Policy компани, за тэгээ Завхан даян дивжээний бүх хүмүүстээ баярлаж талархснаа илэрхийлж байна. Энэ одоо ардын хувьсгалын 104 жилийн агаар Багануур дүүргийн 45 жилийн агаар би сайхан барилдаж аймгийн зан цаал одоо хүртээд нутаг орныхон маань сайхан хүлээж аваад тэгээ ийм сайхан наадам зохион байгуулсанд одоо ихээр их талархаж байгаагаа сумын засаг дарга бол нийт одоо тусал зэмсэн бүх хүмүүс засаг даргын тамгын газар болон энэ нутгийнхаа ард иргэд за тэгээд намайг сэтгэлээрээ дэмжиж тусалдаг бүх хүмүүстээ баярлалаа. Баяр наадам сайхан боллоо. За та бүхэндээ баярлалаа. Зэвсэг түвшний 337 дугаар Нэга полиси хувьцаат компани бүх аймгийн залуу цаан Батөдөрлийн ган золбоо таныг хүндэтгэн урьж байна. За та бүхэндээ энэ оройн мэндийг хүргье. За энэ сайхан бэлэгтэй сайхан өдөр та бүхэнтэйгээ энэ жилийнхаа бас өчүүхэн миний гаргасан амжилтыг олж та бүхэнд хүргэж надад баярлсан талархснаа илэрхийлж ийм сайхан өрөөл өргөж ирсэнд нь өөрийн зүгээс одоо баярлж байгаагаа илэрхийлье. Мөн та нарынхаа хүчинд өдий зэрэгтэй яваа шүү. Би хүүхэд байгаасаа барилдсан. Үхээ бүх болно гэж боддог байсан. Тэгээд яг гоо ялангуй зөндөө олон бэрхшээл тулгарч ирсэн. Тэгэхэд та бүхэн маань бүгдээрээ байсан болохоор би зогсоогүй, шантраагүй өдий хүртэл зүтгэсэн. Тэгээд ямар ч байсан энэ жил сайхан цолонд хүрлээ. Гэтэ би болоогүй. Одоо дахиад дараагийн цол руу одоо та бүхнийхээ хайрыг энэ сайхан сэтгэлийн дэмийг хариулахын төлөө өөрийнхөө өөрөөсөө гарч болох үгүй л нөөц бололцоогоо ашиглан өшөө хичээх болно гэдгээ та бүхэндээ хэлж байна. Та бүхэнд маш их баярлалаа. За баярлалаа. За тэгээд золбоогоо Чэсэг төдийг үүний сонссон хүн бүхэн бас улам их амжилтыг хүсдэг. Адаадаши. Чи чаднаа золбоо. За тэгээд дараагийн Арслан Осын цолны наадмын өндрийг болтугай. За ингээд золбоогоо дахин таазнаа урьж байна. Золбоо маань энд бас хүрэлцэн ирсэн эрхэм доос 3 хүнд өөрийн бас одоо зааны хишгээр хүлээж хүндэтгэл үзүүлэх юм байна. Энэ гурван хүн бол өөрийнх нь ажил амжилт энэ сайхан амьдралд нь хамгийн их том нөлөө үзүүлсэн хүндэтгэлтэй хүмүүсээ гэдгийг бас хэлэхэд туйлын таатай байна. Ингээд дахин золбоогоо хүндэтгэл урьж байна. Адаадаши. За би 2002 онд аймгийн аваргын чөлөө төвхийн 38 кг жинд очиж барилдаж байсан. Тэрнээс хойшоо би 2 жилийн дараа Ишдор жогш маань намайг хараад чи бүх болох хүн байна. Чамд ямар ч байсан ямар ч хүнд байдгүй зориг байна гэж хэлж байсан. Тэгээд намайг Би чамайг бүх болгоно. Чи бүх болох уу гэж надаас асууж ирсэн хүүхэн. Тэгэхэд би бүх олно багшаа, би таны шав болно гэдэг. Тэгээд багш маань надаа орцоо хүлэглээд одоо чөлөөтийн пүүз гэж ойлгож байна. Тийм орцоо хүлэглээд намайг шаваар аваад тэрнээс хойш би багшийнхаа одоо заавар зөвлөгөөнд ор бэлтгэл хийж өдөө зэрэгтэй бас харилцсан. Бас одоо үнэхээр одоо чөлөөтөхийн суурь гэдэг бол үнэхээр том юм байдаг. Хэрвээ би чөлөөтөхөөр суурьаа тавиаг бол үндэсний үгийнхэн дотор бол биеэр намхан одоо бас шавилган биетэй учраас бас хэцүү байдаг байсан. Надыг бол одоо ганц энэ хүмүүсээс, тийм ээ, арилж чадах хэмжээнд байлгаж чадсан зүйл бол чөлөөтгөө. Тийм учраас багшигаа олж байна. За, тэгээд аймгийн зааг торж огш аймгийн заа шал руу ирж явлаа. Багшд баяр хүргэе. Бүхний эхлэл, бүх амжилтын хамгийн том тулгуур аймгийн зааг торж хийж энэ сайхан хүнд одоо хөндлөл үзүүлж байна. За, багш хоёрыг ялуу байна даа. За, тэгээ алдарч тасах ёсгүй шүү. Өшөөч гадаадаш. За, Улаанбаатар хотод ороод бэлтгэл хийсэн чинь болдгоо, юм болж өгдөггүй. Бас хажуугаар нь оюутан байдаг, бэлтгэл маань нэг тийм тодорхой хэмжээнд айгүй ахиц гардаггүй яваад байсан. Усан Мутгийн Арслан ах нь намайг өөр дээр авсан. Тэгээ Арслан ахынхаа буянд би ахтайгаа одоо 10 жил цуг бэлтгэл хийсэн. Тэгээд миний ах намайг өдөө зэрэгтэй өөрийнхөө сул талыг надад зааж, давуу талаа ашиглах, тийм ээ. Манай ах чинь өндөр хүн, би чинь нам хүн. Тэгээд миний ах чинь өндөр хүн ийм сул талтай байдаг юм аа гэдэг өөрийгөө алдааг зааж өгдөг. Би болохоор нам хүн сул талтай байдаг юм аа ахтаа бас хэлээ. Тэгээд тэгээд зам нэг юм шиг бид сайхан явдаг юм аа. Тэгэхээр орж байна. Амбаатараас сайхан орж байна. За, Захааны сонгосон бариад аймгийн Арслан Ганбаатар завхачуудын багадраг Ганбаатар Арслан ирж байгаа. За, сонгоны алдааш. Завхачууд алдааш. За, ойлгохгүй шүү. За, баярлалаа. Сайхан шүү дээ. За, сайхан зураг татуулъя. За, ингээд сумны уран ард түмэндээ энэ өрөө миний мэндийг хүргэе. Тэгээд миний дүүгийн цолны ялалга манай нутгийн ард түмэн сэтгэлээрээ сайхан оролцож өнөөдөр сайхан наадам боллоо гэж би бодож байна. Та бүхэндээ бас их баярлж байна. Тэгээд миний дүү одоо битэр гэдэг бас муу сайн үзээ. Тэгээд аймгийн зан цол үзсэнд нь бас их баяртай. Бараг өөрөө бас тэр цол авахт нь хажууд нь захын бушгаад байж илаа. Тэгээд бараг өөрөө барилж байгаа юм шиг л юм болж илаа шүү дээ. Тэгээд бас хүн харж нэ стресс гэдэг чинь өөрөө барилдахаас хэцүү юм байг юм байна. Тэгээд би одоо мэдэрсэн шүү дээ. Тэгээд дүүдээ өшөөлөө амжилт хүсье. Дараагийн юм бол цөмөрөө бүхий холбоотой болёо, тийм ээ. Бид нар нутгаас том цолтон төрүүлье. Энэ их нүүр их хөдөлмөрийг бид нар өнгөрдүүлж болохгүй. Тийм учраас хойч ирээдүйдээ ямар нэгэн байдлаар хөрөнгө оруулалт хийгээч зоригшуулж өөрөөсөө болон өрөөл бусдаас ч гаргах чадвартай. Тэгэхээр одоо сэтгэлийг гаргаж чаддаг мандахыгаа, арвандахыгаа урьж байна. Бүхий холбооны дэлгэр. За, дэлгэрлэн бүхий холбооны дэлгэр. За, манай нар мандах ах маань энэ холбоог үүсгэснээрээ өстой сонгочуудад үнэхээр шинэ хуудсыг эргүүлсэн. Энийг нь завхачууд чин үнээр мэдэж байгаа. Тэгээд мандах ахын маань бас том хөдөлмөр шингэжээ. Аймгийн заантаа бас баяр хүргэе. За, Сонгон сумын бүхий холбоо маань байгууллагаа 3 дахь жилийнхаа нүрийг үзэж байна. Энэ хугацаа Сонгон бүхий холбоо маань Сонгон сумынхаа хүүхд залуучууд тийм төлөө бас хувьтай орон нутагтаа ажиллаж, ижүүрэн жудаа охин дивжээ Анх бид нэр нээлтийн барилдаанаа хийсэн. Дараа жил нь сумын манлай зааны барилдаан хийсэн. Өнгөрсөн жил Завхан аймгийн Жудоохын аймгийн арга шалралт өсвөрийн барилдааныг 25 оны өсвөрийн барилдааныг хийсэн. Тэгээ өнөөдөр бас бидний энэ хугацаанд ажилласан үр дүн гарч бас манай аймгийн нэмэх начин Ганзалбоо дүү маань энэ жил амжилттай сайхан барилдаж аймгийн заан цол авч манай сонгогчид бидэнд бас баяртай хүлээн авч өнөөдөр нялаарга наадмаа хийж байгаад бас баяртай байна. Бидэнд баярлалаа хэлж байгаа. Тэгээ би миний алдаа за тэгээд хүний амжилт бас зарим үед буурдаг те. Тэр болгоны хажууд нь байж чаддаг. Сэтгэлийн хат өгч чаддаг хүмүүс гэж байдаг. Чи чаднаа, миний дүү чаднаа гэж дандаа хэлж чаддаг. Одоо би компанийнхаа захирал Даваажин захирал орж байна. За Легат Полиси компани захирал. За Легат Полиси хуулийн фирмийн захирал. За одоо Улсын хурлын гишүүн Төвшингийн хуулийн бодлогын зөвлөх энэ Даваажин таныг урьж байна. За одоо даши энэ хамтлын хамт бас одоо ингэ сайхан бүхэн сэтгэлдээ сайхан ах нарын одоо бас сэтгэл байдгаа гэж бас. За Легат Полисигийн бүх ганц холбоо гээд нэрлэгдэх сайхан байна. Та хоёрт одоо олон их амжилтыг хүсье. Нутгийн зөвлөлтийнхээ хамт олоныг урьж байна. Аа одоос 1000 км-ийн холоос ирээд дүүдээ хүндэтгэл үзүүлнэ дүүгийнхээ амжилтаар бахархаа ирсэн нутгийн зөвлөлийн Ариун болд, Алтан туяа, за Алтан гэрэл, шүрээгч байна те. За та нарыг орж шүү. За та нарынхаа орж шүү. Энэ золбоогийн хоолой яг улам дүнгийн нэг сонь доош болоод улам доодог яриад их аюу хэцүү юм. За нутгийн зөвлөлийнхээ ах ахчид баяр хүргье гэж. Үнэхээр сайхан транс менежментийн цаанаас үрж ирэнгүүтээ том медалж байгаа, том бүрэлдэхүүнтэй том тусалж байгаа гэж одоо сэтгэл үздэг тийм ээ. Үнэхээр сайхан нутгийн зөвлөл бас энэ шишээ байгуулагдсан. Хурандаа эргүү хурандаа бас мэдчилж байдаг шугам золбоо. За тэгээд нутгийн зөвлөлийн төлөв болон хөрөлцөн ирсэн Ариун болд, Алтан туяа, за мөн одоо шүрээ гэдэг сайхан одоо гурван ихэн бас баярлалаа гэж хэлмээр байна. Энэ сайхан наадам болоход намайг хүлээж авч энэ тол цоломч нь бол үнэхээр том цолоо миний дүү чи юу яриад би чинь өөрөө жоох иччих их маягтай юм шиг бас жоохон өөрөө олон жил болж байгаа нэг цол хийж байгаа болохоор за одоо яах гэсэн чинь манай засаг даргын тамгын газраас шууд ярьсан наадмын чи хийнэ. Бидний түүхэнд 102 жилийн түүхэнд 101 жилийн түүхэнд одоо ийм бүхий баяр хийгээгүй манаас. Тийм учраас хийж иш дараагийнхаа авшигыг дуудана гэж хэлсэн. Засаг даргын тамгын газрын хамт олон орж байна. За манай засаг дарга Ган зураг ах маань энэ бүх ажлыг нугалж өгчөөд өчтөрхөн бас одоо том одоо амьдралын шалтгаан гараад ирж харах хамжаагүй шүү. Ган зураг ах маань байхгүй байгаа ч гэсэн сайхан энерги нөрөх болгоныг алан таш баярлалаа гэдгийг хэлье. Та нар маань сайхан заан цолтон төрөөд энэ үйл ажиллагаанд нэгдэж чадлаа. Нийлэмгүйя бас дэлгэрлэн бүхий холбоо маань үүсгэн байгуулагдаад 2 жилийн хугацаа өнгөрч байгаа. Энэ хугацаанд би дэлгэрлэн бүхий холбоонд ороод ажиллаж байгаа, гишүүнээр ажиллаж байгаа. Тэгээд манай бүхий холбоо бол үе үеийн залуучууд өсвөр үеийн төлөө бас илүү их сэтгэл зүрхээ зориулж, илүү их хичээж ажиллаж байгаа учраас дэлгэрлэн бүхий холбоонд бас сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийе гэж бодлоо. Тэгээд цаашдаа амжилт үзүүлсэн залуучуудыг миний нутгийн ард түмэн илүү их дэмжээрэй. Хэний хүүхд вэ, хэний үс орж сонгон сумаар оруулсан хинч вэ амжилт гаргав миний ард түмэн ганц цагаар 100 төгрөг бариад гэж байна. Та бүхэнд баярлалаа. Ингээд тэгээд ганц зураг миний амьдрал бас харуулгаа 12 дугаар анги төгсгий тэгээд одоо тааж ингээд ингээд одоо шивэрээ өгч энэ одоо снарч энэ бахархаж цааш өгч байна. Ямар ганц байж одоо тэгээд тэгээд За өнөөдөр одоо аймгийн зан гэсэн хүндтэй эрхэм хүндтэй цолыг авч бас одоо нутаг ус, ахан дүүс, найз нөхдөд хорон цуглуулж одоо хүндэтгэлийнхаа баяр наадмыг хийж байгаа Ган золбоо шавийнхаа талаар одоо бас ярихад бахархалтай байна. За манай Ган золбоо одоо хүүхэд байхын одоо би Ган золбоогийн биеийн тэмрийн багш бас 12 дугаар анги төгсөхт нь ангидаа даа төгссөн ангийнх нь өгч байгаа. Тэгээ манай Ган золбоо одоо өсөх багаасаа бас бие алдрын зөв хөгжилтэй, бас өөрхөн сэргэлэн цовоо, бас спортод дуртай, бас юм ажилсаг хичээнгүй, бас ер нь одоо их шантардгүй тиймэрхүү л одоо зан чанарыг бас өөртөө шингээсэн ийм одоо хүүхэд байсан. Тийм ч учраас өөрөө одоо спортод дурлж тэр одоо дуртай тэр сонирхлынхаа дагуу одоо яг миний хувьд бие алдрын найлаа болохоор одоо зөв хөгжүүлж спортын одоо ур чадварыг нээж одоо цааш нь хөгжүүлэхийн талаар би нэгдээд нийт онцгой анхаарсан. Ингээд манай Ган золбоо бас одоо өөрөө ууггүй хөдөлмөрч ийм байдлаараа одоо бас энэ үндэсний бүхийг одоо илүү сонирхож үүндээ одоо тууштай одоо сайхан хичээлж ингээд одоо ер нь сум сургуулаасаа эхлээд одоо аймаг улстай одоо бас нэлээд сайхан нэр хүндтэй нэлээд одоо амжилтыг гаргахын төлөө чарман одоо ажиллаж бэлтгэл сургуулаа сайхан хийж өнөөдөр одоо аймгийн зан гэсэн энэ сайхан хүндтэй цолыг хүртсэнд одоо багшийн хувьд маш их баяртай байна. За би Золбоогийн бага ангийн багш байна. За би Золбоогийн энэ анги миний одоо 10 дахь төгсөлтийн шав байгаа. Ер нь манай Золбоо бол багаасаа тийм сэргэлэн цовоо, оюунлаг, ер нь одоо тийм хөдөлгөөнтэй, тэгээ тийм ер нь одоо биеийн тамир спортод их сонирхолтой, ялангуяа гүүж, харайх, тэгэл барилдах ийм одоо үйлдэлийг багаасаа эхэлж хийдэг байсан. Тэгээ чи одоо юу болох гэж байгаа юм гэхээр би бүх болох гэж байгаа юм гэл. Чиний бүх болох ч тэ гэж тэгдэг байсан. Үнэхээр л одоо тэр багаасаа зөгнсөн зөгнлөө биелүүлж үнэхээр одоо сайхан бүх боллоо. Ингээд аймгийн одоо заан цол хүртсэнд одоо их багш миний тухайд бол маш их баярлж байна. Тэгээ ерөн одоо хүн багаасаа тийм хүсэл мөрөөдөлтэй байвал тэр үнийг ямар ч байсан биелүүлдэг юм байна гэсэн бодол надад одоо төрсөн. Тийм учраас ерөн одоо багаасаа л ямар сонирхолтой байна тэрийгэ дагаж хөгжиж, хөгжүүлж явдгийм байна гэж бодсон. Ингээд бол би энэ шавьдаа маш их баярлж байна. Тэгээ одоо цаашаа улсын зэрэгтэй сайхан цол аваасай гэж багшинд хүссэн өрөөё. Баярсна илэрхийлээд сайхан алга ташаа. Хайртай хамт зориулсан алга таштай. Яг одоо хүртэл манай нараама ажил хийсээр л явна. Тэндээс ороод ирсэн хардаа. Тэр орж ирж штэ хардаа. За нараа зориулдаг алга ташаа. Хүндэтгэн хүлээн авалт. За тэгээд ийм сайхан бүсгүйг миний найзын ханаар одоо бас өгч тийм ээ. Энэ сайхан гэр бүлийг гурван сайхан үрдээ энэ сайхан гэр бүлийг үдээсэн. Хайртай хадам аав ээж хоёр бас хүндэглийн эндэрт сууж байна. Ингээд хайртай хадам аав ээж хоёрыг би хүндэглийн тайзнаа орих гэж байгаамаа. Наадам бол Монгол түмнийх, за найр болов хувь тухайн хүний гэр бүлийнх байдаг, ойр дотныхын хайртай хүмүүс их байдаг. Ингээд одоо хайртай хадам аав ээж хоёрыг тайзнаа хүндэтгэн орж байна. Одоо золбоогийн маань амьдралд Энэ сайхан одоо гэрэлгийн бүтээсэн хоёр буурал гарч ирж байна. За манай даваа нэг болох маань та бүхэнд хандаж хүргэх гэж байна. Та бүхэн миний сайн бүлэгдээ орой мэдүүлье. За хүүгээ минь зайлшгүй хүрэлцэн ирсэн та бүхэндээ баярлалаа. За ингээ хүүхдээ олон олон амжилт төрд амжилт гаргаж улсын талд хүрээрэй гэж хэлье. За ингээ хүүхдээ хэлье. Улсын цолдон болж улам улам их амжилт гаргаарай. Хүүгдээ бэлэг өгмөр байна гэж хэллээ шүү. За ингээд нэгэртэй алтан гац савдан гарт одоо гялзуулсан даваа нэг баах маань хүндэтгэл үзүүлэх гэж байна. За ингээд намайг аймаг алт болж явахад золбоо маань одоо хурдаа хараад үлээгээ бэлгэлж ирсэн. Одоо түүнийхээ үр төлөөр нь охин хүүхдээр нь аймгийн зааны бэлэг ясаа. За сайхан аймгийн алдарт болох нь одоо бас манай золбоо хадам аавдаа сайхан хар азар хэлж ирсэн байх нь шүү дээ. За түүний охин мөр төр нь эргээд ирж байгаа байна. Энэ бас ерөөлтөө сайхан байна да. За намайг Жигмэдийн даваа нэмбо гэдэг аймгийн алдарт байж. За өнөөдөр манай хүүгэн манаас аймгийн цолонд хүрж аймгийн зан гэдэг ерхэн цагаан цолыг аваад баяраа хийгээд сайхан байна. Баяр нь сайхан боллоо. Морин урдам бүхэн хүчтэй сум нэгэн цагаан бас нэгэн онцтой ийм сайхан баяр боллоо. Тэгээд манай хүүхдээ бас баяр хүргэе, энийгээ дахин дуулаад дахин дахин баяр хүргэе. Өшөө сайхан улсын цолонд хүрээрэй гээд бас баяр хүргэе. Тэгээд манай хүрэн бол бас моринд хорхойтой өөр адуунд үүдтэй миний одоо тийг боддог. Тэгээд хойштой бас өшөө сайхан сан уяач болох шиг бас дотор бодож явд юм аа хүргэнэ. За өнөөдөр ингээ хөргөн хүүгийн минь цолны медаль их сайхан болж өндөрлж байна. Одоо сумынхаа нийт ард иргэд ахан дүүст бүгдөөрөнд нь талархаж байна. Энэ бол манай хүүгийн олон жилийн хүч хөдөлмөр хөлс шингэсэн үнийн шудраг зааны одоо цол юм аа. Ханзалбоогийн том нагацхан ороо 9 дүүтэй би. Миний доотлыг эмэгтэй дүүгийн дүүгээс гарсан. Манай зээ Ганзалбоо маань энэ жил аймгийн зам боллоо. Тэгээд бид нэр манай аавын тал болох дээр манай өвөө болох дээр авирмэд заан гэж байсан. А манай аав болох дээр одоо 3 удаа шүүхт үлдсэн сумын начин залтай авирмэдийн намсан гэж байсан. А тэгээд манай бид 10 хүүхэд дотроос манай доороос 2 дахь эрэгтэй дүү Эрдэнэбаатар сумын зам болсон. А тэгээд зээмэн одоо аймгийн зам боллоо. Энэ өвөөгийнхөө хүрч чадаагүй 93 наадам дурлж явсан хүслийг нь гүйцээлээ гэж Тэнгэрийн орноос баярлж байгаа байх гэж бодож байгаа. А тэгээд зээдээ болон зээдээ баяр хүргэе. Зээгийнх нь наадамд ирсэн энэ аймгийн золтой энэ сайхан бөхчүүдтэй зодгоо гандтал хөдөлмөрлөөрэй. Дөрвөлжин тэмдгийг дугуй болтол зүтгээрэй гэж бөхчүүдэд ерөөл өргөе. А сонгийн сумынхаа энэ цугласан ард түмэндээ хөлөг нь босоо төрөөрэй, хүүхэд нь бүх болоорой, сум орныхаа нэрийг улсдаа мандуулж явах тийм сайн ард түмэн гарч ирээсэй гэж хүсэж байна. Аймгийн